За, сайн байцгаана уу? За, Sora 2 дээр хэрхэн invite кодтой болох вэ тухай зааж өгье. За, мэдээж Монголд бол одоогоор Sora 2-ыг татаад ашиглах боломжгүй. Гэхдээ яг хуу янз бүрийн VPN ашиглах эсвэл тухайн ID-ийнхаа байршлыг өөрчилж байгаа татах аргууд бол байгаа. За, миний хувьд болохоор яг хуу ID-гаа айгүй олон жилийн өмнөөс тухайн олон жилийн өмнө Америкийн харьяаллаар нээсэн байсан. Тэгээ тэр ID-гаа одоо ч үл ашигладаг. Тийм болохоор асуудалгүй одоо iPhone 4-нд татаад суулгасан байгаа. За, тэгээд бүртгүүлээд би татаад бүртгүүлээд суулгасан чинь надаас invite code нэхсэн. Тэгээд би одоо invite code нь эрэл гарсан. Тэгэхдээ амархан олсон. Энэ аргаа хуваалцъя. За, юу гэхээр би зүгээр шууд Google руу ороод би ингэж хайсан байгаа. Sora 2 invite code гэдээ би шууд хайсан. За, тэгэнгүүт хамгийн түрүүнд одоо энэ ийм форум юм уу те гарч ирсэн. Тэгээд энэ дээр болохоор хүмүүс ингээд яг хуу бүртгүүлсэн хүмүүснээс кодоо шеэрлэдэг, зарим нь код байна уу асуудаг те. Иймэрхүү одоо ингээд кодоо өгөөч гээл те хүмүүстэй нэг минутын өмнө бичсэн байна те. Эндээс үзэж байгаад ингээ энэ сайт руу би ингээд орчихоод одоо нэг бараг 5 секундын зайтай ч юм уу байцгаал refresh хийгээл ингээд ороод байсан. Хүмүүс кодоо шеэрлээд хийгээд үзэнгүүт зарим код нь болохгүй байсан. Гэхдээ зарим нь болж байсан. Болсон хүмүүс нь эргээд нөгөө өөрсдийн кодыг буцаагаад ингээд шеэрлсэн. Иймэрхүү маягаар эндээс код олж авсан байгаа. Одоо ингээд refresh хийгээд харцгаая бүгдээрээ. За, одоо нэг минутын өмнө код байна уу асуусан байна те. Кодоо өгөөч гээд. Тэгээд байж нэг хүн код оруулна. Тэнгүүт нөгөөх нь болоод дахиад эргээд нөгөө хүн бас өсөх юм бол кодоо шеэрлэдэг. Иймэрхүү маягаар би бас яг үнэ хэлэхэд нэг 10 минутын дотор л яасан. Эсвэл би тийм азтай байсан мэдэхгүй байна. Ямар ч гэсэн хэн нэгэн одоо энэ 3 минутын өмнө кодоо ингээд шеэрлсэн байна те. Ингээд хийгээ үзэнгүүт зарим код нь одоо миний ойлгосноор бол юу гэдэг юм шиг юм лээ. Олон хүн урих хэрэгтэй. Минийх бол 6 хүн урих тийм юутай байсан. Код одоо урих. Тэгээд кодоо одоохондоо хүнд өгөөгүй байгаа. Тэгээд бас авах хүн бас ганц нэг хүн байвал чат бичээд би бас өгч болно. За, энэ аргаар одоо кодтой болсон байна. Тэгээд та нар ч гэсэн бас Sora 2 invite кодтой болох боломжтой юм аа. Тэгээд ер нь амархан Reddit гэдэг энэ сайт байгаа. Google руу ороод хайнгуут хамгийн түрүүнд гарч ирж байгаа яг ийм үү те ороод тэгээ яах боломжтой. Би болохоор хамгийн анх энэ Бултууш гэдэг энэ сайтнаас те тэгтээ энэ Sora 2-ын талаар ерөнхий мэдээлэл аваад ер нь Sora 2 гэж одоо видео бүтээгч хамгийн одоо гоё супер гарч байгаа маань гэдэг мэдсэн. Гэхдээ одоо яг ингээд мэдсэн хэрнээсээ яг за нэг тухтаа үзье гэж байж байгаа л өчигдөр орой орж үзээл тэгээд бүртгүүлээл өглөө энэ сайт руу ороод код олоод бүртгүүлсэн байгаа. За, та нар ч гэсэн амжилт хүсье.